За, сайн байцгаана уу, бүгд сайхан орцгоож байна. За, би нэг энгийн нэг арга хэлье гэж бодлоо. Энэ ингээд үхэр тугалаа бүртгэлжүүлэх гээд байгаа дээрээ. Юу гэхээр ингээд орой ч юм уу хэд хэдэн чи те үхэрний үнээнүүдээ тугалаа хөхүүлж явахад нь зургийг авчаад тэгээд авсан зургаа одоо юу яачих хэрэгтэй те. Одоо Facebook-ыг ашиглаад гэсэн үг шүү дээ. Facebook дээр үнэгүй групп үүсгэж болж байгаа юм чинь те. Гэр бүлийнхээ хоёр хүнтэй ч юм уу өөр хүнд одоо бусд хүмүүст хаалттай групп үүсгээд тэгээд зургуудыг нь оруулаад тийм үнэ тийм тугалтай эр охин гэж бичээ оруулчихаар амар үд. Тэгээ явцынхаа дунд групп рүүгээ ороод update хийж гэнэ гэсэн үг. Тэгээд ерөнхийдөө санаа нь бол өөр үнэгүй сервер л ашиглаж гин гэсэн үг шүү дээ. Тэгээд дараа нь харж марж бүртгэлжүүлэхдээ амар байдаг. Яагаад тэгэхээр зурагтайгаа учраас. Тэгээ уул нь би яг энэ санаагаа энэгээрээ ч одоо энэ хөдөө ирснээс хойш 3 жил шахуу ингээл явж л байна л да. Бүртгэл хийгээл ингэлээ тэглээ. Үхэл хорогдол гарах юм бол тэр энэ тэрийг бичээд. Тэгэхдээ одоо болохоор юу яах гээд байгаа байхгүй. Уул нэг нэгдсэн том систем хийе гэсэн чинь. Тэг яг тиймэрхүү юмнууд байдаг юм байна. Тэгээ айгүй үнэтэй байд юм байна. Тэгэхээр тэрийг бол одоохондоо болидо. Болидо ч явах. Энэ 2 жилдээ тэрийг түр азнахаас тэгж жагаад гоё санаа болвол бас хэлнэ. За, түр баяртай.